ихи харин мэдрэхгүй өссөн ихи харин мэдрэгүйч эцгийн хараар хасан хүний дээд бурхан шиг аатай хүн би хан уу шиг нөмөртэй аатай хүн би миний төлөө юу ч хийхээс боцохгүй биел жаралтай байвал амн хизээд хүсэхгүй амьдрал хийдий хатуу ч гэсэн ам мэдлөө бүгдийг хийсэн биел жаралтай байвал зүрхэнд их наран хийсэн гэрт орж ийм гадаа гарч ир болно бүгийнх нь нинээд ад маш тийм болно миний хувьд онцор хамгийн гол нь аман байвал бүх юм саадгүй болно бурхан гэж байдаг бол миний бурхан тамын билээ намайг зүү хүмүүжсэн аав минь суран тэлээ эргүн шиг эргүн гэж таны гэлхилээ хүн заавал ажигдан хариулна ээ аава хүн амалж ийн архим төрхгүй ядан муур тамын хатуу амьдрал хугараагүй ноён нуруу хитэг хүн гэсэн үйдээ хүнгээ надаас нуун өгөөцөн хацаар хүүгээ хараа суур унгаж болохгүй дитэм шиг нэрээр тэн ногос халуун цөлний хайр эндэрлэгт нөөс хайрлах үрдээ болохоор тамын баян хайрлах сайхт аавтай болохоор би чинь баян Авата бүгэ цогтой өхийг харахгүй та хүүгээ толгойгоо зайлаа шатрахыг үзэхгүй агта аавын хүүн алдаагаа давтахгүй мундаг амта юм чинь би хизэж чадахгүй эмгтэй хүн хизэж битгий гар хүр заасан муу мухай юмыг амин надаа саасан надаа байгаа бүх юмаа зориулсан санчигнийхээ үзээ бурлал надаа санаа зовсон миний төлөө хоол нойргүй зүтгэсэн хүсэл минь наамин таныхаа жаргасан хүний дор оролцгүй намайг үсгсэн юмор дотоогоо гисэндээ өдөр чөлгөө ажилласан жихэр байр дэрдэг аавтай хүн би агуу орчдог дийлэг аавтай хүн би ийм сайхан аавтай болохоор дэндүү жаргалтай би хүүгийгээ сэтгэлд үрд мөнх таамн би харгуй замыг таамн гэрэлтүүлсэн гуниг нэмбэрг таамн үргэн эцэг хүний хайр агуу гэдгийг хүн болгон түгвэн yeah.